За өглөөний мэнд. Энэ Токиод их жоохон бүрхэг байна. Одоо энэ өнөөдөр Хаврын баяр гэдэг монголчууд, Токиод байдаг монголчууд, Японд байдаг монголчууд зөвлөлтөд том баяр болох юм байна. Тэгээд өнгөрсөн 7 хоногт гаяат жижигчин ташны махсны 80 насны ойн тоглолт болоод нэгэн алдартай дуучин хүн шүү дээ, цэргийн жуулга гэдэг. Тэгээд ташны бол манай сумын Дорнод аймгийн Баян сумын харьяат тэгээд нөхөн ариунагч бас над хэлээд ташны гуайн одоо хамт дуулж ирсэн тэр үеийн урдгийн хэдэн хүмүүстэй уулзаад бичлэг хийж өгөөч гэдэг. Тэгээд би 4 хүнтэй уулзлаа. Урлагийн талаар ойлголт, дуу маны талаар ойлголт нэг юм муутай хүн чинь хүмүүстэй уулзаад ярилцлага хийгээд ягаад би энэ ярилцлага хийгээд ийм дүртэй гэхлээр би ч нөх хөдөөж буй эдийн засгийн учраас эдийн засгийн менежментийн судалгаа гэдэг олон малчид янз бүрийн үйлдвэрлэгчнэр, жижиг үйлдвэрлэгчнэртэй ажиллаж тийм судалгаа хийсэн, тийм туршлагатай учраас хүмүүстэй ярих гэх юм уу, тийм бас хобби гэх юм уу, туршлага гэх юм уу юм байгаа. Тэгээд эхлээд бид хэд чулууны Чиммат гэдэг ардын жүжигчин чулуун гэдэг удирдаач байсан. Тэрний хүн Чиммат байдаг уулзлаа. Бас тал гарцсан хөгжим бүжгийн одоогоор болохоор консерватор гэж нэрлэдэг. Тэнд насаараа багшилсан хийдийн багш хүн юм байна. Тэгээд тэр хүнээс хөгжмийн түүхийг сонсоод хөгжим гэж юу вэ гэж. За нөхрөөрөө багш хүн болохоор мэдээж хөгжимтэй хүүхдийн боловсролд ямар их чухал нөлөөтэй вэ гэж ярьж байна. Жишээлбэл одоо юу гэдэг юм хөгжим ойлгох муутай одоо мань мэдчих хүмүүс жишээлбэл яг тэр нөгөө мэдрэмж хандаа нэг гоё байгалыг хараад хүнд мэдрэмж төрдөг, гоё хоол идээд мэдрэмж төрдөг. Тэр яг тэр шиг хөгжмийн яадаг тийм мэдрэмжинд сул байна гэхлээр жоохонда тийм сайхан юм мэдрэхгүйгээр ингээ хайч чинь гэдэг чинь одоо юу гэдэг харамсалтай хэрэг. Тэгэхээр багаас нь тэгж хөгжмийн боловсрол олох юм бол хүмүүсийн мэдрэмж тэр амьдралаас авах таашаал тэгээд ер нь юмд хандлага хөгжим чинь аяга их зохион байгуулалт ингээд зүгээр яжаа сурахгүй шүү дээ. Төгөлдөр хуур хийлмэл гэл ингээд олон жилийн хөдөлмөр, олон цагийн бэлтгэл хэрэгтэй. Тэгэхээр сахилга бат гэдэг ер нь хүн болоход их хэрэгтэй байдаг. Тэгээд хүүхдээ хөгжим, сонгодог хөгжим ойлгуулъя гэсэн тийм одоо боловсролын нэг арга юм одоо дэлхийд яриа байдаг. Манай Монгол гэсэн сүүлийн үед их дэлгэрж байгаа гэдэг тухай бас ярьлаа. Тэгээд энэ хүмүүс нийтлэгээр нөгөө ташны гавьяатай ямар холбоотой вэ гэдгийг бид нэр асууж учраас нөгөө аав нь ардын жижигч чулуунгай бид нар хамтарч нөгөө чулуунгайд хөгжмийн бичээд ташны гавьяад дуулах ч юм уу ингээд их найзууд байсан гэж байна. Бас хамтарч ажилладаг байсан. Тэр талаараа бас бид нэр ярьслаа. Тэгээд нөгөө хөгжмийн сургуулийн бас үүрэг ороод юу вэ гэж бас яагаад нөгөө театр гэдэг чинь хөгжимгүй бол мэдээ театр байж болохгүй. Тэгэхээр Монголын урлаг театр хөгжмийн сургууль хүүхдүүдийн бэлддэг энэ сургууль хамгийн чухлаа гэж өөрийнхөө сургуулийн зорилгыг бас ярьж байна. За хоёр дахь нь болохоор Уушинс гавьяат жүжигчин 60 гар 10 цагаан гэдэг нөгөө цэргийн дуу үжинд эрдмийн чуулгад ажиллаж исэн 3 хүнтэй ярьсан. Тэрний нэг нь Уушинс гой. Бас 80 гарцсан. Багасаа бүр 6 наснаас хөгжим тоглож эхлээд аав нь бас хөгжимчин байсан байлаа. 8 наснда Оросд хөгжмийн сургуульд явсан. Өдөр хураар. Тэгээд яагаад энэ 60 гар 10 цагаан гэж энэ яригддаг тийм 60 эрэгтэй хүн 10 эмэгтэйгээс тогтсон цэргийн дууж эрдмийн чуулга гэж том чуулга байна. Тэрэн дээр дашныгаа насаараа ажилласан учраас тэмдгийн 3 хүнтэй ярьсан. Тэрний ихнийхэн саяны Уушинс гой. Тэгээд багасаа би сая хэлсэн 6 наснаас хөгжим тоглоод 8 наснда Орос сургуульд явж хөгжмийн сургууль. Оросын одоо Оросч сонгодог хөгжмөр хамгийн гол барууны орны нэг штэ. Тэгэхээр Орос школ гэдэг нь хөгжмөртийн бол бахархгаас өөр аргагүй үнэхээр дэлхийд дахинд хүлийн зөвшөөрөгдсөн. Школоор сурсан одоо Монголын концертмейстер. Зөвхөн хөгжим тоглоод зогсохгүй сүүлдээ юм концерт найруулдаг хүн болсон юм байна. Тэгээд Дашнуугаатай бас хамт ажиллаж байсан. 66 онд цэргийн дуу үжигийн чуулгад орсон гэж шүү. За 3 дахь нь Тэрвэш бай. Гончгийн Тэрвэш гэдэг. Энэ говьалтай жаргалан сумын төрсөн гэж байна. 5 наснда аман хууртай болж ирсэн. Анх нь авч ирсэн. Тэгээ ах нар бас нэг ах нь бол тэр нотын орондоо найр хөтэлдэг. Одоогоор найр хөтэлдэг гэж хэлж байгаа. Тэгээд юу
гой дуулдаг хүн юм байна. Тэгэхээр нөгөө гэр бүлийн тийм урлагийн талын авьяастай ч юм уу мэдрэмж урлагт хайртай хүмүүсийн хүүхдүүд бас тэгж багасаа урлаг руу ордог юм байна гэж бас ойлголоо. Тэгээд пенс тоглуулагчтай болж исэн түүхээ ярьж нэг шигт хайрцаг гэж. Тэгэхээр нөгөө орчин мэдээж өөрсдийн хөгжим мэдрэмж байгаа. Тэгээд орчин бас нэг хөгжим. Тэгээд хөгжимчин гэдэг мэрэгжил гэж байдаг гэдгийг баг багтаа ойлгодоггүй байсан. Зүгээр л амьдралын нэг хэсэг болсон тий. Урлаг тийм гой болтой жаргалан тусмын соёлын төв одоо тэр усгай нэрмжид болоод олон жил болж байгаа юм байна. Тэгээд ерөнхийдөө гой болтой жаргалан тусм би ч гэсэн нэг очиж үзээгүй. Очиж үзэл бас тийм урлагийн ч юм уу найр наадам соёлын тийм уламжилтай газар юм уу гэж бас ойлголоо. За тэр усгай бас хөгжим бичнэ. Дашнангойтой хамтарч бавгийн лагүсрэн үгийн бичсэн Тамсгийн цэнгэр хязгаар гэж гоё дуу бас хөгжим бичсэн хүн байна. Дашнангойгоор дуурлуулсан. За дөрөв дэх хүн болохоор Батмах бай. Цэргийн ансамблын гоцсон дуусан байсан. Тэр 10 цагаан гээд 10 эмэгтэй байгаа тэрнийх нь ахлагч гинэ. Бас тэр цэргийн газар юм чи бас бүх юмд ахлагч энтертэй тэг журамч дууч гэдэм үү тийм байсан юм шиг байна. Тэгээд дуучин болсон бас түүхэн их сони. Яа гэх юм бол 14-тэй байхдаа цэргийн чуулга тоглож ихийг харамгацаад энд л ормоор байна гэж шууд цэцгцээ. Тэгээд шалгуулсан чи авчи гээд. Тэгээд паспорт аваад ирсэн чинь 16 хүрээгээ паспорт. Тэгээд ээжтэй хэлж жаад цагч гайгүй байсан. Тэгээд нэг паспорт энэ төр зохицуулж жаад 14-тэй дээ дуучин болж исэн. Тэгээд насаараа тэр цэргийн чуулгаас өөр газар ажиллаагүй. Тэгээд яа тийм одоо энэ дөрвөн хүн дөрүүлээ багасаа эхэлсэн байна. Тэгээд хөгжмийн талаар бас гэр бүлээс ямар нэгэн холбоо гэр бүлийнх нь бас дэмжсэн. Өөрөөсөө мэдээж авьяастай. Тэгэхээр хөгжимд чинь багасаа эхэлсэн хүмүүс ингэж бүгдээрээ гавьяаж үжиж чагаар тэнж үжиж чинь тэр насаараа энэ хөгжмөр амьдралаа хийцэн. За жишээлбэл нөө Ариуна гिचгээд нэг дашнуугаа охин байгаа шүү дээ. Тэр чинь өөрөө бас хөгжмийн багш. Соёл урлагийн их сургуульд. Тэгээ одоо ачин нэгт бас хөгжимчийн тэр консерваторт явж байна. Өдөр 5 цагаас очиж явна. Тэгэхээр ингээд одоо дархны хүүхдэн дархан болдог гэдэг шиг хөгжимч чинь бас нэг уламжлаад бас нэг баг тэр цаанаа нэг юу юм хүн чинь нөгөө юу тийм амтнаас ялгарх юм тэр нөгөө хөгжим таашаал гэж одоо тэр урлагийн хэрэгцээ гэж байгаа шүү дээ. Тэрнийг ингээд дархан гэдэг шиг хөгжимчд ингээд авч явд юм байна. Тэгээ орчин үед болохоор бүр ингээд технологийн тэр хөгжөөд зүйл төрөл ингээд хөгжсөн тохиолдолд хөгжимчин тусдаа ингээд бүр ажил төрийн салбар мөнгө олдог гэх юм уу бизнес болсон. Тэгэхээр Монгол гэсэн бас нэг юм тийм уламжил байд юм байна гэж би одоо ойлгоод их гоё юм байна гэж бодлоо. За тэгээд эдгээр бүгд Дашнангойтой холбоотой. Дашнангойтой ямар холбоо? Тэгээд Дашнангойн тухай ингэж ярьж байна л да. Дашнангой дуучин байсан, хөгжмийн зохиол, хөгжим бичдэг хүн байсан, концерт найруулдаг хүн байсан. За хоогныхоо хувьд олон таван үгүй нэг жоо мужик маягийн тий имижмент зам байхгүй гэж шүү. Өөрийнх нь амбиц бол Оросд бас сурахыг хүсдэг. Яг бол нөгөө хөгжмийн хоббитэй хүн болохоор хөгжмийн дээд сургуульд явъя гээл. Тэгээд яг өөрөө бас тийм шулуун шудраач юм уу тийм нэг овсгол самбаа гэдэг юм уу тийм нэг юм багтай ч юм уу яг чигээрэл хүн юм шиг санагдлаа. Тэгээд нөгөө дараа нар марганы аргалж маргалаа тийм байхгүй. Тэгээд өөрөө зүтгээд байсан. Тэгээд би чадаагүй юм байна. Тэгээ хөгжмөдөө бас их өөртөө эрдүү гэж байна. Тэр итгэлтэй ч юм аа. Би ч яг өөрөө чадвартай тэр чадвартайгаа мэддэг учраас бас заримдаа тэр нөгөө гарга удирдлага ч гэдэм үү тэр хүмүүстэйгээ бас нэг ойлголцох хэцүү те. Өөрийнх нь мэдээд байгаа өөрөөс нь жоон чадвар тийм сайн биш хүн өөрөг нь удаад байхлаар бас хэцүү байдаг баг. Тэгээ сүүлийн бас тэр карьер нь ингээд ихэнхдээ тэр дорнотод ажиллаж байгаа, дорнотын театрт ажиллаж байгаа цэргийн чуулгууд ирээд сүүлдээ юу дөрөвд хүртэл 5 жил ажиллаж ирсэн гэж шүү. Хөгжим бичээл, дуулаад. Тэгээ бас дуучныхны хувьд болохоор уянгийн маягийн бас тэгээ дөөрийн ингээд нэг тийм хоссон. Тэгээ 2-3 мэрэгжлийн давхар хийдэг тийм нэгэн авьяастай ийм хүн маш ховрол гэж хэлж байна. Тэгээд яг хав Дашнангойн 80 жилийн концертыг дэлгэрүүлээд энэ 4 хүнтэй бол за ер нь нөгөө одоо бидний ярих дуртай урлагийн алтан үе юм да. Алтан үедээ бол за сайхан яриа сонсох завшаан ингэ тохиолцноо та бүхэнд хуваалцаж байна.